Замын голд хөдөлгөөний зохицуулалт хийж байсан алба хаагчийг мөргөж биед нь халджээ. Энэ оны 1-р сарын 20-ны 18 цагт Сүхбаатар дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт буюу Драмын театрын уулзвар дээр Эргэнбэн Toyota Lexus маркийн тээврийн хэрэгслээр хөдөлгөөнд оролцож байх үедээ төв замын 11-р чиглэлд уулзварын голд замын хөдөлгөөний зохицуулалтын үүрэг гүйцэтгэж байсан цагдаагийн алба хаагч эмийг мөргөж гэмтээсэн гэх асуудлыг тээврийн цагдаагийн албанаас шалгаж байна. Өнгөрсөн 2025 онд албан үүргээ гүйцэтгэж байсан 45 алба хаагч биедээ хөнгөн болон хүндвтер хүнд зэргийн гэмтэл авсан байна. Үүнээс замын хөдөлгөөний зохицуулалт хийж байсан замын цагдаагийн нэг алба хаагч тархиндаа хүнд гэмтэл авсан. Хүйтний эрш нэмэгдсэн эдгээр өдрүүдэд гадаа байрлуулж байгаа автомашины цонх цантах, мөсөн бүрхүүл үүссэнийг яарч байна гэх шалтгаанаар арилгахгүйгээр хөдөлгөөнд оролцох нь үзэгдэх орчин хязгаарлагдсаны улмаас осол болон бусад эрсдэлт нөхцөл байдал үүсэх тул жолооч та хөдөлгөөн эхлэхээс өмнө тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг ханган хөдөлгөөнд оролцох, мөн хөдөлгөөний зохицуулалт хийж байгаа цагдаагийн алба хаагчийн хууль ёсны тавьсан шаардлагыг биелүүлэх, үйл ажиллагаанд нь саад учруулахгүй байхыг хүсье.